Asleep in midst the trees. That's all a swaying in the breeze. But one so. За, сайн байцгаана манайхаан, юу байцгаана. За, тэгэхээр Witcher 3-ын шинэ анги юу вэ? За, шинэ анги эхэллээ. За, энэ чинь түрүүчийн хэдүүлээ нөгөө нэг энэ барааны эхнэрийнх нь өрөөг нь үзэх гээд яасан шүү дээ. За, миний охин жоохон багтаас амьтад айгуу дуртай байсан. Одоо буганы толгойгоо хан дээр арчаад юу гэж асуусныг мэдэж гин үү? Аава. Аа, энэ нөгөө нэг буганы нөгөө нэг бөгс нь ханын нөгөө талд нь байгаа мó гэж асуусан гэнэ. What a trophy! I pity any bastard who's hurt her. Үу, аймар төгш тэмт. I'll flay him alive. Here it is. Damn it! Jammed again. Bedchamber. За, тийм л. Tamara's room is there. За. Mess. Баран чинь And I want everything to be as they left it. Юм хүн битгий оролдоорой. Хүрээд ирэхэд нь юм болгон л одоо байдгаараа байлгамаар шүү л гэн. За. Wooden candlestick. Stem's Модон лааны тавир. Stem гэдэг нь одоо юу юм бэ? Одоо доод хөл нь юм уу эсвэл толгой нь юм ямар ч байсан нэг юм л хугарчихсан байна. Аа, алтан бөгж. Алгаац. Walls a different color. Хана өөр өнгөтэй байна. Used to hang here. Урд нь энэ нэгэн байсан байна. That painting. Right size. Тэр зураг бол яг л таарсан хэлбэртэй байна даа. Тэр одоо тэр юм болов? The Baron А, нөгөө чинь шүү дээ. Барон бол эхнэртэй Happy гэнэ. enough. Уул нь жаргалтай л харагдаж байгаа. What's this? Энэ юу вэ? Huh. Gotta wonder who wanted to hide the hole. And what's on the other side. Энэ үхийг хэн нуухыг оролдсон юм бол доо. За, тэгээ нөгөө талд нь юу байгаа юм бол гэнэ. It gets interesting. Улам сонирхолтой Piece of болоод байгаа. wood looks like the stem of that candlestick. За, тэр нөгөө нэг лааны тавирны хөлтэй бол адилхан харагдаж байна энэ хөл. Fight might have happened here. Энэ чинь нэг хоорондоо зодолдсон юм шиг байна. Юм юм одоо сайн харж ажиглахаас гэнэ. Fresh flowers. Шинэ Expects цэцгүүд. them to return any minute. Takes hope. Одоо гэрийнхнийхээ хэзээ ч одоо буцаад хүрээд ирж магадгүй гээд л одоо шинэ цэцэг тавиад идэм шиг байна. Deep nicks. Hit with a heavy object. Хүн нэг хүнд юмар цохиод одоо ингээд том ингээд юу гаргачихсан байна гэнэ. Хонхорхоо гаргачихсан юм шиг байна. За, өөр юу вэ? Аа, энд шүү дээ. Хоо, энэ юу цус уу? Huh. Rest of the candlestick. А, вино нэг гэж шүү дээ. Вино асгарчихсан байна гэнэ. Smashed a bottle. From Тэр нэг Toussaint. Yeah, Erveluce. Scent hasn't died. Wonder where it'll lead me. Хэн нэг нь одоо энэ чинь нэг виноны шил хагалчихсан байна. За, тэгээд үнэр нь бол одоо хүртэл байсаар байна одоо. Энэ үнэр нь энэ шүү дээ. Манай учаар аймар нохой мох шиг үнэрт үнэрлэх гараа нөгөө. Some hair of the hound. Got any vodka? Энэ Damn, trail breaks off. За, энэ чинь үнэр нь дуусчих даа. Found something else though. Spruce wood. Smells of juniper incense. Some sort of folk talisman. Protective. За, ямар нэгэн Question юмнаас is, against what? ямар нэг юмнаас хамгаалдаг тийм зүйлт байна. Одоо яг юунаас хамгаалдаг юм болоо гэнэ. Сая нөгөө нэг шалны хурхаанаас нэг тийм талисман олчих шиг боллоо. Тэгээ нэг одоо ардын мардын ч гэх юм уу те нэг тиймэрхүү утга учиртай л нэг зүйл. За, энэ охиных нь өрөө. Ой. Damn ugly for a doll. Хаста мангар царай муутай хүүхэлтэй байна To гэнэ. hurt someone. За, өөр улаан юмч алга даа. Blowing hangover. Done poking around. За, ийш тийшээ үзээд дуусчих уу? Recognize this amulet? За, энэ амулетыг одоо санаж гинөө гэсэн. Аа. Yes. Anna began Ана хэсэг хугацааны өмнө өмсөөд эхэлсэн юм аа. Any idea where she got it? Хаанаас авсныг мэдэх үү? None. Any Үгүй. witches or cunning women in the area? Одоо ямар нэгэн шулан мулан мойр хавар байд юм уу гэсэн. За, Peddler гэдэг нь юу ч юм дээ? And there's a Black Bow гэдэг газарт нэг тийм нөхөр амьдардаг. Mid Copse гэдэг газар нэг хүүхэн амьдардаг. If Anna were to see someone, she'd choose the Peller. Not the woman. Anna was wary of strangers, newcomers. За, одоо саяны зүүлтийг одоо ийм юм шиг байна л да. Ямар нэгэн тийм нэг лам мам ч юм уу те, эсвэл нэг тийм нэг үзмэрч зүжмэрч ч юм уу, нэг тиймэрхүү хүмүүс л авсан байх гэж таамаглаж байна л да. Тэгээ нэг үзмэрч байгаа. Тэгээд бас нэг шулам бас шинээр ирсэн. Тэр хоёрын айл нэгнээс нь л уулзсан байх. Тэгэхээр тэр шинээр ирсэн шуламтай бол уулзаагүй байхаа. Тэр урд нь байсан үзмэрчтэй уулзсан байх болохоор юм ярьж байна л. За, нэг хүүхэлдэй олсон. Found a doll in Tamara's room. Тамарагийн өрөөнд хүүхэлдэй олсон. Тэрний талаар ярья даа. What could possibly be so interesting Одоо about хүүхэлдэйнд юун тийм сонирхолтой байгаа юм Looks like шиг it might have been used for some sort of black байна. Ямар нэгэн тийм хар ичээтэнд ашиглагдсан байж магадгүй. Тамара хаанаас авсан? Хар ичээдээ юу яриад байгаа? Би өөрөө хийж өгсөн юм. I made it for her. She was 4, perhaps 4 5 настай байсан юм. winters old. Одоо магадгүй 5 өвөл We were in амьдарч ирсэн байх. Vizima on market day, and she saw the sorceress Triss Merigold. Triss Merigold гэдэг тийм нөгөө нэг She must have a doll just like Triss Merigold гэдэг тийм ич шидтэн харсан юм аа. Тэгээд тэрнтэй адилхан хүүхэлдэй авъя гэдээ ахлаар нь би чи өөрөө хийж өгсөн юм аа гинэ. Хаста маш адилхан хийсэн So it is байна. supposed to be Triss. Yeah, I see it now. Eerie. Looks just like her. Doesn't it? Time's taken a bit of a toll, but overall it continues to impress. You got something to fall back on if things don't work out with Nilfgaard. За, өрөөн дотор зодоон болсон шиг байна. Know anything about Энэ that? талаар мэдэх юм байна уу? Fight? Зодоон юу яриад байгаа? Talking about? Someone was attacked. Хэн нэгэн лөө дайрсан байна. Магадгүй чиний эхнэр лөө эсвэл охин лөө чинь дайрсан байх. Тэгээ нөгөөдөх нь өөрийгөө нөгөө нэг хамгаалах гэж оролдсон байна. They tussled too. Лааны суурьаар одоо цогцсон ч гэсэн одоо алдаа дотор хана цоолчихсон байна гэж. Night, I was drunk. Энэ талаар би юу ч санахгүй байна. Тэр орой би сохтой байсан, юу ч санахгүй байна. By the time I awoke, Тэгэл намаас ирсэн чинь байхгүй болчихсон байсан гэнэ. Ones in the castle. За, чамаас та нараас гадна өөр хүмүүс ордон дотор байсан байхаа. Та нарын хүмүүсээс чинь аль нэг нь одоо bastards, if they'd seen anything, heard anything, nothing, not a one of them. Чиний цэргүүдээс чинь юм нэг юм хийгээгүй гэсэн чинь би тэднээс бүр 3 удаа асуусаа, тэд нар юу ч сонсоогүй гэсэн. За, тэнд чинь нэг хүн вино асгачихсан байна. Tell me anything about that? One of the lads must be. Манай цэргүүдийн нэг л байлгүй дээ. One and all. Give your men Erveluce? Чи цэргүүддээ тийм үнэтэй вино өгдөг юм I гэсэн might чинь. have spilled it. Үгүй за би тэгвэл би асгасан юм шиг байна. Marinated that. Тэр орой би нэлээд согтчихсон байсан. Was it matter? Тэгээ ямар хамаатай. Stench of wine in plenty of corners. Тэгээ энэ тэндгүүл одоо виноны үнэр байд нь шүү дээ. Ought to have a chat with this Peller. За, бид нар үзмэрчтэй чинь очиж уулзлаа гинэ. За, ярихад хэцүү юм шүү. Жоохон байхдаа өөрийнхөө аавыг сүхээр алсан гэж сонсч байсан. Тэгээд галзуу гэж сонссон. Not really interested in his hobbies. Just want to ask about the amulet. А тэр хамаагүй, зүгээр амулетын талаар асуучаал хүрээд ирье гинэ. За, тэгэхээр нэг үзмэрчтэй нь явж уулзах. Давааш level чи яадаг билээ. Нэг point. Each potion those imbibed heals 5. За, уусан potion болох амь нөхдөг гинэ. Нэвч. За, тэгээ явъя даа. You white look like you got soused last night. Went to the village for the levy, and that got hard back with us. So the bloody Baron Go, go. Энэ яг хөө мэдээж хэрэг үнэмшилтэй байлгахын тулд одоо юу гэх морь зороо унаал юм хол аялж маялал одоо нэг газраас нөгөө газар хүрэхийн тулд аягүй хол явах юм аа. Одоо бусад тоглоом чинь жишээлбэл нөгөө нэг яадаг штэ. Шууд байгаа газраас хүссэн үед нөгөө нэг fast travel-ыг явчих болдог штэ. Энэ дээр болохоор тийм байхгүй. Заавал ч нэг тийм хэдэн нөгөө нэг sign post гэсэн газрууд дээр fast travel хийдэг. Тэр нь жоох ядаргаатай санагдаж байна. Тэрнээс одоогор бол тэрнээс өөр одоо гомдлох юм бол гарч ирээгүй л энэ тоглоом дээр. За, эндээс тийшээ чинь юм байхгүй юм шүү. Тэгэхээр одоо мориор явахаас өөр аргагүй юм байна да. Move it. Биш энийг Гриффиний толгойг авч хаяхгүй юм байх даа. Энэ тэнд ядаж зарж марахгүй юм байх даа. Ингээл байгаад тах юм. Шөнө болцсон сарны гэрэлст амар. Тэгээд тэр чинь үүлтэй ш. Тэгсэн мөртлөө ямар тод ах. Дээрээс чийдэн тусгачихсан юм шиг л шүү дээ. Dog's blood should all be flogged. За, болио болио юм хэвээ. Амар нөгөө нэг хараал ерөөл урсгасан хэвээ мангар ааш матаа. За, энэ чинь 8 ч юм биш. You. Time to water Come from? And where will Hard to say. As have I. За, юу Take зорж байгаа юм ба. За, мэдэхгүй хэрэгтэй юм л харагдсан гэ. Farewell. Энд чи юу ш дархан ба шүү дээ. Шинэ бол зундаж байгаа юм. Хоо энд юу болоод? They won't be as cocky once the Baron's men whip your arse. Want a chat? Not with me. My head's a twirling with anger. Will you join the tournament? Оо, тэмцээн гэж шүү A дээ. bit of honest fist fighting to clear the lungs. За, нударгаараа зодолдоно гинэ. Though I warn you, Jordan can be fierce. Аа, энэ нөхөртэй Likes to bite. зодолдох юм байна л да. So, what'll it be? Наалцсан. Аа, за бус бооцоо тавина. За, тулгаж байгаад алдсан. All right. Let's see just how fierce Jonah is. Feast your eyes on an epic clash between Jonah and the Drifter. Catch something. Аймар нөгөө нэг армораа тайлаа цээж нүцгэлж байгаа. Оо, зүгээр шүү дээ. Йой. Ма. Drifters defeated Jonah. Could this be a new champion? За, одоо шинэ аварга гарч ирэх гээд нөө яах гээд нь. Who can tell? You've still Smithy from the inn at the crossroads to defeat. За, Crossroads гэдэг газрын Smithy гэдэг Lindvale Fish Gulper гэдэг хоёр ачкаг. Аа, за ийш тийш өөр хотод руу яваад өөр гаруудтай алцаа явах юм биш үү? Top of the day. А, энэ одоо G'day. Армаагаа нийлэгч ямар ч сайхан ааштай. You're pale as Oaty shite. We'll get the old bugger. You'll see. Энд юу болоод байна? Little prick. Some strays wandered our way. Time to water the horse. What do you want? Чи яах гээд Want байгаа? to talk to the Peller. Наад хүнтэй чи ярилцмаар байна. Хэтэрхий оройтсон. Бидэд түрүүж наадахтай чи ярилцах чинь нилээ удаа ярилцсан. Та нар яах гээд байгаа наадахаараа? To give him what he deserves. And that За is? шангийг нүртээх гэж байгаа маа. Conjured auguries. Ямар шан байгаа Said гэсэн чинь. something evil had made its nest in Edric's bowels. Told Edric to eat rowan berries, lots of them. Ever since Edric's lived in the outhouse. And he's got hardened pustules all over him. За, нэгнийх нь бие нь муудсан юм байна л та. Тэгсэн чинь одоо ийм ашиглаа гэж хэлсэн чинь нөгөөд нь тэр нэг зөвлөгөөгөөр нь одоо нэг янз бүр юм муугаад ирсэн чинь бие нь улам муудсан гинэ. Тэгэл энэ дээр ирж байгаа юм байна л та. За, та нар явцгаа. To leave now. Do we? Явах хэрэгтэй юм уу? You do. Тийм ээ. Well, let's go then. Тэгвэл явцгаая та. Нөө ингээл. Scabies. Gotta wonder about a man who could get Edric's friends all worked up. Таван баачкаг нэг дор шууд гипнозтож шүү дээ. Hey, anybody home? Open up, it's safe now. Онгойлгоо одоо зүгээр хүн байхгүй. Devils. Who do they bring? What seek ye? I need your help. Чи яах ч юм чиний тусламж хэрэгтэй байна. Nay, Оо, хүн байна. Гүй чон байна. Саарал юм байна. Though not old. Гэхдээ хөгшин биш юм байна. Peller awaits. Чамайг хүлээгээ байж илаа гинэ. Энд чи харин намайг юм мэддэг гараа нөгөө. Recognize this? Энийг таньж гин үү? Made of spruce wood, strong smell of juniper. Designed to protect someone. За, нэг хүнийг хамгаалах гэж л хийлгэсэн юм шиг байна. Ямар мод ор зодоор хийсэн ч гинэ. Sprinkled with goat's blood, then tempered with an incense of earth smoke and juniper. For Anna. To protect Аа, над тэрнийг хамгаалах гэж өгсөн юм аа. So, designed to protect her. За, тэг юунаас хамгаалах гэж өгсөн? Oh, the devil. Besieged she was, evil all around, wanting to possess her. Old Эргэн тойрон л одоо тэг муу мухай сүнснүүд байгаадсан одоо тэрийг dark sources emerged. сүнсийг нь авах гал аймаар байгаадсан гинэ. Тэгээд тэрийг нь хамгаалах гэж л өгсөн юм байна. Not for mouth speech. Nor for the Намаар ярих зүйл биш ээ одоо. Small protective charm, not a thing more Apella could do. Одоо миний хийж чадах нь л энэ одоо юуны талаар яриад өнгөрч юу. За байж байгаарай. So, Oh, besieged she was, old magic born of oblivion, from dark sources in Old magic. 'Tis not for mouth. Дээр үе одоо эртний нэг тийм аймшигтай ид шид ашигласан байсан. Тэгээд тийм эргэн тойрон баахан одоо хорон санаатай амар амар юм болоодсон. Тэгээд тэрнээс нь хамгаалах гэж өгсөн юм аа. Миний чадах л энэ байсан гэнэ. За би Анаг болон тэрний охиныг хайж явнаа. Та нарыг мэдэх үү? Nay, no. Үгүй ээ, мэдэхгүй. Hell, I don't know. Би мэдэхгүй. But the spirits could know. Гэхдээ сүнснүүд мэдэж магадгүй. Би асууя. Сүнснүүдээс асууя. Great. Fine with me. Long as I know where to look, where to find them. За хаанаас хайж яаж олохыг нь мэдэж авч болж л байвал асуу асуу. Princess. None better than princess for finding things. За манай Princess. Which гүнж л одоо princess? хамгийн мундаг олд юм да одоо гэл явсан чи ямар гүнж гэнэ. Princess, my goat. Гүнж минь миний ямаа зугтцсан байна гэнэ. Those men must have scared her off. Тэр хүмүүс саний залуус хүрч ирээд айлгаа явуулсан юм шиг байна. Аваад ирэх юм бол сүнсүүдтэй ярилцахад тэр ямаа чинь хэрэгтэй мүү гэсэн чинь. No goat. Ямаа хэрэгтэй. Ямаа байхгүй бол болохгүй гэнэ. За ямааг чинь олоод аваад ирье. Will you help me if I bring the goat Тэгэх юм бол туслах юм уу? Princess, princess, where have you got to, girl? Fine. I'll get your goat. Аа за ямааг чинь аваад ирье. The little bell's ringing. Хонх жижигхэн хонхны дуу тэрнээс аймаар дуртай. Дуугаргаад тэгээд цаа чинь чамайг дагаал яваар. Beware of wild strawberries. Raspberries too. Yeah, treacherous as beasts go. I always keep an eye out for 'em. За. Оо биш ээ. Йоо. Аа ингээ хонхоо дуугардаг юм шүү дээ. За. This way, I think. За ийш явсан юм шиг байна. Ой. Ма. За. Би энийг нь яаж одоо ийм сайн дагаад байгаа гэхлээр дээд баруун талд мини map дээр тэр нэг жижигхэн томруулдаг шил гарч ирээд байгаа. Тэрийг нь харж байгаад дагаад шууд шууд гүйгээд байгаа. Йой. Ба. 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 За хөтөр хөтөр. Ма. За. А тэр улаан байгаа биз. Аа ямаа дуугараад эхэлж байгаа юм. Ийм баахан олон чон хахад идүүлчээг бас. There you are. Азтай юм аа нэг. Аа гүнж ихчжээ. Here goes. Shit. Here, princess. За. Hoofed and horned. Should have known it would be stubborn. All right, time to try the bell. Come on, damn it. Let's Do go I see the really bell. have to keep ringing this bell for you to follow? Яач вэ? Where the hell'd you go? Ой. Ой. Авчиж болдгоо. Bear. Bear. Хүй. Run, you stupid piece of shit. <laughs> Баавгай ирж штэ, баавгай штэ, зугтаагаа чи тэнийг юм бэ. И. Яа. И юманд алгадуулвал одоо. Ямар ч аймаар амьтан байсан ганц л алгадуулна гэсэн. Яа. Байлдаж байхад нь зэвүүн дуугарах юм а те. За явах. Do I really have to keep ringing this bell for you to follow? Яасан бэ? Явъя л даа. Ядч байхад энэ хонх нь ямар мангар дуутай юм тэ. Эдгээр химийн авах шиг дуутай. You're no roach, but I bet we could be friends in time. You've got that all-important quality every roach has to have. You don't talk much. За аваад ирлээ. Princess, flee not from the pillar, for there are wolves about. Goat of mine, dearest, sweetest goat. Ямаахан минь. Бөө юм болдог шүү дээ. За яг одоо туслах юм надаа. Happy for you, but I'm kinda in a hurry. Одоо яарч байна. Ана Тамар хоёр асууд одоо аюулд орсон байгаа ах шүү гэж царай айл гэн. And so the pillar shall help him. За цагаан шан чоо надад туслаа. Тийм болохоор би чамайг тусланаа гэн. Цус одоо бид нар цус хэрэгтэй байна, одоо амьд амьтан авчрах хэрэгтэй байна гэнэ. Fine. Be right back. За, буцаад ирээ. Нөө цусаа энд буулгаад байгаа юм бах та. Аа үгүй байна. Зүлэг байна. Йой. Нүү зайлвал. Энэ болох уу? Энэ ямар эвгүүгээр тэр цээжрээ дүүрэн тэр тахианы хөл үү. Сая л анзаарлаа ш нэрээ. Аа нэг ямар хас сүг асгаад шүү дээ. Тийм биш. Тэр цээжрээ дүүрэн шувуун тахианы хөл мөл байх шиг шүү дээ. Ее. Тэд нар энд байхгүй. Тэд нар алга болсон. Яана ч. Цус над цус харагдана. Хэний? Ана Тамара биш ээ. Зөөр жоохон хүүхдийнх. Юун жоохон хүүхд болоо. Жоохон хүүхд амьдрахгүй байгаа ч гэсэн. Амьдраагүй ч гэсэн үхээгүй жоохон хүүхд гэнэ. Юу гэсэн үг юм? Амьдраагүй ч гэсэн үхээгүй жоохон хүүхд. Чи хүүхдийн талаар ярьсан. Хэний хүүхэд юм? Анагийнх. Anna was pregnant. Ана жирэмсэн байсан юм уу? Тийм ээ. Тэгээ зулбацсан юм аа гэнэ. Baron didn't mention it. Барон энэ талаар яриагүй шүү дээ гэсэн чи. Айсан байлгүй дээ. Эсвэл одоо өөрөөсөө ичсэн ч юм уу, эсвэл мартсан ч юм уу. Эсвэл санамааргүй байгаа ч магадгүй. Чи яаж эдрийг мэдсэн юм гэсэн. Ана чамд хэлсэн юм уу? Ийм болсны дараа чам дээр ирсэн юм уу? Үгүй ээ, Ана биш ээ. Одоо байгалийн үзэгдлээс л би мэдэж авсан юм. The omens need not your faith to be true. It is you who needs the omens to lead you to truth. The Baron have anything to do За энэ барон одоо энэ эхнэрээ зулбалсан юм уу? Өөрөө зулбалсан юм гэж. Аймаар ааш муутай. Тэгээд архинд айгуу дуртай гэнэ. Did he abuse his family? Одоо тэг архи уучаа гэр бүлээ дарамталдаг байсан юм уу? Тэгээд Ана чам дээр ирээд тэгж анзаарсан байх тийм үү гэнэ. Би бол хөгшөө бараг сохор. Тэгэхдээ энэ гүнж маань ирээд гарыг нь одоо долоосон. Энэ айгүй ухаантай одоо амьтан зовж байгаа хүмүүс дээр л ирдэг гэнэ. What happened to the child? Тэр жоохон хүүхэд нь яасан? Булшинд хийсэн ямар нэгэн үйл ажиллагаа тийм оршуулгын үйл ажиллагаа ерөөсөө хийгээгүй. Тэгээд тэр сэрсэн, тэгээд одоо өшөө хагаа явж байгаа гэнэ. White wolf, wise wolf, catch the Цагаан чоно минь одоо ухаантай чоно минь тэр боочлингийг барьж аваад боочлин чамд тус болно. Чоныг одоо тэр хайртай хүмүүс рүү аваачнаа. They don't help. Тэр боочлинг чинь бол хараалгасан амьтан. Тэгээд вичерүүд бол ямар нэгэн амьтны хараалыг тайлдаг. Одоо цагаан чон одоо тэрийг хараалыг тайлж чадахгүй бол чи надад цусыг л аваад ир. Цусаар нь би тэднийг нь хаагаад олоод өгч чадна гэнэ. За энэ боочлинг нь тэгээ хаана байгаа юм? Эхлээд олох хэрэгтэй гэнэ. Шөнө хай. Хоосон байгаа булшны дэргэд байгаа гэнэ. За чиний хэлсэн чинь үнэн бол барон хаана байгааг мэднэ. За ямар аймаар юм болоо явчихв. Тэгсэн чинь нөгөө нэг эхнэр нь зулбаад барон архи ууж дагсан тавьж одоо гэрийнхээ дарамталж байгаад эхнэр нь зулбаад тэгсэн чинь нөгөө нэг зулбсан хүүхдийг нь барон оршуулад яа. Гэнэт яас хүнд болоо авчив амар. Алийг болон хүн болгон үзэж болохооргүй тоглоом болоо авчив.